Холын бүдэгхэн цагийн хонины нэхийн өлгий чи энэ хорвоод юуг шүтдэг юм гэж эзнээсээ одоо асуу. Тохойн чинээхэн нялх үед минь толгоон дээр зүүлттэй байсан эсгээгээр хайчилсан үнэг чи эзнээсээ одоо асуу. Шүтлэгтэн биш гэлээ ч би шүтдэг ганцхан шүтээнтэй. Огторгуй тэнгэрт би шүтдэггүй, одон гаригт би шүтдэггүй. Омголон догшин байгалийн сүрт үзэгдэлд би шүтдэггүй. Олонний хэл ам хараал ерөөлд би шүтдэггүй. Нүд аниж хувь тавиланг би шүтдэггүй. Нүгэл буян бурхан чөтгөрийг ч шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг. Би эх хүнийг шүтдэг. Би ээжийгээ шүтдэг. Би гагцхүү би гэдэг дотоод сэтгэлийг минь, биеийг минь, хүчин чадлыг минь, бичтэд итгэх итгэлийг минь бүтээсэн аугаа эх тэр уран хүнд амьд баримл, амьд зураг, амьд дууг бүтээж бурхан багшаас ч эд чадлаараа давсан буурал үстэй бяцхан эмгэний өмнө өөрийн эрхгүй өвдөг сөхөрдөн. Он цаг хүмүүс хоёрыг бүрхэх байх үеэр онгон элгэндээ намайг тэвэрч өсгөсөн юм ээжийн минь. Онгойж үлдсэн аавын минь орон дээр яруу найргийг бүүвэйлж өсгөсөн юм ээжийн минь. Учирсан бэрхэн өмнө унаж сүгдэлгүй, улирсан сар жилүүдийн хойноос уйлж унжилгүй, хэлхээ сувдан нулимсаа бүүвэйн дуу болгож хэнтийн нутгийн боржгон тал дунд айлын ганц баг нь болж явахдаа энэ хүн арай ч ийм эмхэн байгаагүй юм. Өнөө харах нээ намрын навч шиг өчүүхэн шар эмхэн, намрын навч шиг өчүүхэн шар эмхэн, намрын навч шиг биш хаврын цэцэг шиг найган дэлгэрч явсан юм. Найган дэлгэрч явсан хаврын цэцгийг хаврын цэцэг байхад 81 сүлжээ хархан гэзэг нь одоогийн бүсгүйн булчин шиг байхад нар шиг залус сар шиг гэрэлтэн нь эрвээхэй шиг эргэж хоргож байхад алтан дэлхийн бүсгүй хүний адармаатайхан хувь заяа ард гаралтай энэ хүнээр арай хатуу тоглосон юм. Гал цог шиг залуу насны ган төмөр шиг бие цогцос ганган үзэмж онгон хайрыг гар таталгүй хайрласан юм мөртлөө хамтад нь бас хар толгойг нь цагаан болтол нь хайрын сэтгэлээр үүр дүнчрэх хатуу тавилан заяасан байна. Эс танихаас панцчин шиг, эрхэм дотноос архичин шиг элдэвтэй хорвоо миний ээжигийн элэг зүрх рүү цөм өшөглөж, эрийг нь булааж, гэрийг нь хоослоод, энхрийн үрсийг нь тэврүүлээд ээрэм талын хөдөөхөн нэгэн өвөлжөөнд эргэн харалгүй орхисон байна. Цаг өөр байж, цагаан гурил үейтэн хуарнаас үнэтэй байж, цай алт шиг талх мөнгө шиг байж, цатгалан панзчид эзэн хаан шиг байж. Бугуйвч бөгжнийх нь оронд будааг шанагаар биш ширхгээр нь тоолоод өгөж байж. Ээмэг даруулганых нь оронд эрээн давууг уртаар нь биш утсаар хэмжиж шахаж байж. Гэвч Монгол хүний сайхан сэтгэлийг тэр дайн цус чанагаараа хэмжиж чадаагүй юм. Тэвчээр эхийн итгэл хоёрыг тэр жилүүд шуугиант зээл дээр худалдаж амжаагүй юм. Эрчүүдийн худал үнэн үгэнд итгэж эрдэнэ болсон залуу насаа худалдаанаггүй ээжийн минь хуруугаа цоортол нуруугаа бүхийтэл ажил хийж эргэх дөрвөн улиралд орон гэрээ ганцаараа тэжээсэн юм. Хүйтэн харанхуй шөнө хотны захад чана уйлахад хүүхдүүдээ айлгахгүй юм шүү гэхдээ өөрөө айгаагүй юм шиг дүр үзүүлж сөх байран сууж тэсгэд бэрх салхи шуурганаар жагтагнаасаа зуурч тэнгэр ниргэсэн ширүүн мөндөрнөөр үр хүүхдээ харамлан халхалж тэмээгээр орон газар очин чихэр авчирч тэр жилүүдэд биднийг юугаар ч дутаалгүй хүн болгосон юм. Бид инээж, баясаж, хөөрч элэг бүтэн өсөцгөөсөн юм. Биднээс нуугдаж харин хааяа ээжийн минь уйлж биднийг хүн болгосон юм. Ээжийнхээ зовлон мэдэхгүй бид байн байн л аавыгаа нэхэж элэг зүрхнийх нь шархыг уурж хөндөж хүн болсон юм. Гэвч амьдралд өвдөг сөхрөлгүй гэрийнхээ ганц алтан баг нь болж гэрэлд хөшөө мэт бат зогсож чадсан юм ээжийн минь. Одоо больж дээ зайлуул. Ой ухаан нь уймраа аймхай болж олон үгтэй амархан баярладаг, амархан гомддог болж ойдсон цайндаа цаддаг, өмхсөн хоолндоо зогсдог болж. Үг хэлэхээр буруудуулаад л хатуурдаг болж, үнс бужигнуулж зуухны өмнө хөөрдөг болж, өвөлөн сүүдэр дайрахад даардаг болчихож, үдийн цай холдохыг даадаггүй болчихож. Ийм хүн байгаагүй юм шүү дээ гэж ээжийн тухай бүх хүн ярина. Ийм хүн байгаагүй нүнэ. Ийм болгосон хүн нь би байна. Гэвч чи намайг ийм болгосон шүү гэж гэмлэж зэмлэж нэг ч удаа хэлээнгүй. Тэнгэр шиг уужим тэвчээртэйд нь, тэнгис шиг гүн нинжин сэтгэлтэйд нь эглийн эгэл энэ хүнийг би шүтдэг юм. Энхрийн сэтгэлдэн олон чиг надад миний ээжийн шиг байгаа ч билүү. Их хүн олон чиг намайг миний ээжийн шиг хайрлаа ч билүү. Эр бие эндэж тэнгэр тулмаар хэрэг дэгдээвч эрх багынх шиг минь уучлынхан суудаг. Эвдэрч хүний нүдний булай болсон ч эвий дээ эрдэнэ мэт үр минь хэмээн энхрийлэн байдаг энэ миний шүтээн. Өсөхөөс өдий болтол өвдөг сөхрөөгүй үнэн мөнх миний ганц шүтээн. Өнөөдөр намрын навч шиг болсон өчүүхэн шар эвгэн ээжийн минь миний шүтээн. Өөр би юуг шүтэх юм бэ?.